эрдэн жингис хааны танхим бэ хамглан гэж шүү. Үндсэн үеийн танхимаас оюун дар гишүүн танилцуулна. Тэгээд яг энэ микрофонд. Үндсэн үеийн танхимаас оюун дар гишүүн танилцуул. За, их хурлын дарга ирхэм гишүүдээ. Сая сангийн сайд бас танилцууллаа. Монгол улсын засгийн газраас 2020 оны 4-р сарын 2-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн. Монгол улс олон улсын хөгжлийн ассоциат хоорондын санхүүжилтийн хэлэлцээр соёрхон батлах тухай хуулийн төслийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2020 оны 4-р сарын 8-ны өдрийн хуралдаанаар хэлэлцээ. За, байнгын хорооны хуралдаанаар хэлэлцэж явах явцад үг хэлэх, асуулт асуух гишүүд байсангүй. Тэгэд хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжиж соёрхон батлах нь зүйтэй гэдгийг гэж дүгнсэн байгаа. Улсын их хурлын эрхэм гишүүдээ, Монгол улс олон улсын хөгжлийн ассоциац хоорондын санхүүжилтийн хэлэлцээр соёрхон батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэж хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.